Үзэгчтэй хүнд ойрын мэдүргийн манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочлоор нийслэлийн эрдэнэ төлөвчтэй болох гарсан намын бүлгийн дарга Бадуу оорсож байна. Танд ойрын мэдүргийн. За та бүхэнд ойрын мэд дэвшүүлье. Тэр нийслэл хот маань үндсэндээ бас 2 сар хугацаанд дарахгүй байж байгаад дарахтаа боллоо. Амар сайхан гэдэг хүн маань нийслэл Улаанбаатар хотын засаг даргаар орж ирсэн томилогдлоо. А энэ хүртэл бас нэлээд уст туршилт явлаа л да. Хоёр дахь удаагаас санал хураалт явж байгаа нийслэл хот маань дарахтаа боллоо. Тэгээд энэ өнгөрсөн хугацаанд ер нь одоо энэ нийслэл Улаанбаатар хотын ажил цалгарцсан ямар өрн өрсдөг үүссэн байна. За та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Нийслэл гэдэг хотайлын ажил бол цаг наргүй байдаг. Нийслэлийн удирдлагыг бол тасралтгүй, тогтвортой ингэж хангаж явах хэрэгтэй. Нэг талаа нийслэлийн удирдлага бол одоо бодлогын шинжтэй ажил хийдэг. Урт хугацаанда Улаанбаатар хотыг хэрхэн хөгжүүлэх вэ гэдэг чиглэлээр ажилладаг. Хоёрдугаарт аж ахуй ажил байдаг. За гуравдугаарт бол манай дөрвөн үйлрэлтэй учраас дулааны үйлрэлд нийслэлийн хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалтын ажлуудыг хийх юм шаардлага байдаг. 2019 оны төсвийг 2018 оны 12 дугаар сард бид баталчихсан. Энэ төсвөөр яг ямар дүүрэгт юу хийх вэ гэдгийн энэ төсвийн задрагааг бол 2 сарын 1-ний дотор хийгээ дуусцсан байдаг. Дуусцсан байх хэвээр. Харамсалтай нь Улаанбаатар хот албан ёсны дарааггүй одоо 3 сар орчим болж байна л да. Эннээс болоод одоо төсвийн задрагаа хийгдэг байна. Төсвийн задрагаа хийгдээд одоо хуулийн дагуу худалдаа авах ажиллагаа хийдэг. Худалдаа авах ажиллагаа тендер зарлана гэж бид нэр ярьдаг. Энэ ажиллагаа бол нийтдээ 1-2 сарын ажил байдаг. За ингээд тендерийн маргаан гарах юм бол ажил тодорхой хугацаагаар бас гацдаг. Тэгээ 9 сарын 1 гэхэд одоо нийслэл Улаанбаатар хотын хүүхдүүд сургууль цэцэрлэгтээ орох тийм ээ. Маш олон бэлтгэл ажлыг хангасан байх шаардлагатай л дээ. Харамсалтай нь Улаанбаатар хот одоо албан ёсны удирдлагуугаас болоод энэ бүх ажлууд бол хойшилж байна. Хоёрдугаарт албан ёсны дарга бол харьяа агентлаг газруудтайгаа үр дүнгийн гэрээ байгуулдаг. За энэ жил бол таны ажлыг хариуцж байгаа ажлыг чинь ийм үзүүлэлтээр дүгнэнэ гэдгээ шийддэг. Энэ гэрээ хийгдэгүү явж байна. Өөрөөр хэлэх юм бол энэ гэрээ хийгдэх ажил мөн 2 сараар хойшилж байна л да. Тийм учраас Улаанбаатар хот бол өнгөрсөн 3 сарын хугацаанд юм назгай, замбраагүй, удирдлаггүй, энээс болоод бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажлууд хугацаандаа явхааргүй одоо болцоход байгаа учраас одоо хотын одоо удирдлагыг яаралтай томилооч гэдэг саналыг бол ард иргэжжилж байна. Одоо Арцсан намын бүлэгч удаа дараа илэрхийлсэн. Тэгээ өнөөдөр ямарч вэ ингэ дарахтаа болдод байж байна. Та бүхний хувьд ер нь дэмжлэг аль талтай байсан? Магадгүй энэ хоёр хүн аль нь илүү хотын дарга болбол одоо яг энэ нийслэлд толгондоод байгаа асуудлуудыг шийдэх ур чадварчаа гэдэг юм. Ийм боловсруулалт гэж ер нь харсан байна. Мэдээж та бүхэн маш санал авсан. Тэгээ ер нь иргэдийн хурлын төлөөлөгчдөө саналаа өгөөд олонхын санал нэг нь амж ийн л да. Өнөөдөр нийслэлийн энэ засаг даргаыг сонгодог процедур бол хин нэг нь дарга таалагдах гэхээсээ илүүтэйгээр нийт нийслэлчүүдийн нийтлэг ирэх ашгийг хангаж чадах, нийслэлчүүдэд таалагдах, тулгымдсан асуудлыг шийдэж чадах хүн бол дарга болох ёстой гэж би хувийн байр суурьтай байгаа. Тэгээ өнөөдөр хин ч одоо дарга болсон энэ богино хугацаанд 2016 онд нийслэлчүүдэд амлаж исэн тэр амлалтыг хэрэгжүүлэхэд бол хүнд байна л да. Цаг хугацааны хувьд одоо 1 жил үлдчихээн. Агаар орчны бохирдлыг жил болгон 10% бууруулна. Гэр хорооллын дахин төлөвлөлтийг шинэ үзэл баримтлаар хөгжүүлнэ. Нийтийн тээврийн парк шинжил хийнэ. Нийтийн тээврийн бүх автобусуудыг цоошин болгоно. Тэ мэ ажилгүйдлийг бууруулна. Өрх болгоныг орон сууцтай болгоно гэдэг энэ нөгөө ард иргэдтэй хэлсэн амлалтыг хэрэгжүүлэх цаг хугацааны хувьд бол ер нь боломжгүй болчиход байна. Ер нь энэ засаг даргын ажил гэдэг бол нэг талтаа энэ багийн ажил байдаг. Тэм учраас одоо энэ ажлуудыг хийхэд бол нэлээд юм хүндрэлтэй цаг хугацааны хувьд боломжгүй. Тэгэхээр бид юу дүгнэж яах вэ гэхээр ер нь Монгол ардын нам бол 45 суудлын 34 суудалтай нийслэлийн хамгийн том шинчиллийг, бодлогыг, реформыг хэрэгжүүлэх ийм боломжтой суудал байсан. Ийм итгэлийг нийслэлчүүд өгсөн. Харамсалтай нь бол энэ итгэлийг бол алдчихлаа. Аа Монгол ардын нам бол ер нь нийслэл Улаанбаатар хотыг бол засаглаж чадахгүй юм байна гэдэг нь бол харагдчих. Өнөөдрийн байдлаар шаардлагатай. Яг ингээд одоо энэ нийслэлийн хотын даргаыг сонгох иргэдийн хурлыг зөв би бас хажуунаас нь ажиглаад сэтгэл шинжлэх ухааны хувьд харж байхад энэ сонгож байгаа одоо юу гэдэг нь тэр дүрм гэх юм уу те одоо хуралдааны дэг гэдэг юм уу. За энийг бол ер нь өөрчлөх шаардлагатай юм шиг харагдлаа. Ягаад тэгэхээр өнөөдөр энэ чинь 11 цагт зарлагдсан хурал орой баг 20 цаг үед хотын даргаа сонгож байгаа. Тэгэхэд энэ хүртэл үндсэндээ 2-3 удаа завсарлага авлаа. Ингээд одоо юу гэдгийг за цөөнхийн одоо дэмжигдэгүү сандлаар саналаар гурмын санал явуулаад за энэ санал нь одоо жишээ нь дэмжигдэхгүй унахлаар ахаа тэрийг босгож ирээ санал гараад гэх юм нэг юм
бас одоо засмаар л юм асуудлууд байгаад байгаа юм л да. Зөв та бүхэн яг энэ асуудал дээр юм байна. Тэр ер нь би хувь төлөөлөгчийн хувьд